Хей, сайн байцгаана уу? За, ингээд хамтдаа дээврэн хийцгээе. Хийцгээе. За, ингээд дээврээ хамтдаа хийцгээе. Бүс бетон маань маш гоё хатсан. Бүс бетон дээрээ мэдээж квадрата тавьж арматуртайгаа, цухуусан арматуртайгаа гагнах болно. Тэгээд гол дээврийнхэн арам төмрийг ингээд зүсээд, бэлдээд, тэгээд уртасгаж ингээд гагнаад одоо дээшээгээ ингээд тавьсан байна. Арам төмрөө одоо ингээд гагнаж байна. Шаттайгаа аппаратаа сайхан зүүж байгаад, тэгээд дээшээ болгож байгаа. Тэгээд ингээд аппаратаа гагнаж байна. Ер нь бол миний держатал амар богинох юм байна. Держатлаа дараа нь урт болгоно. Яаралтайгаар бол ер нь бол урт болгож ижил хийхгүй болов ядаргаатай юм байна. Дээшээгээ ингээд аппаратаа тавихтаа аппаратаа унгаах эсвэл эвдэх аюултай. Гэтэ яг хуу би тэгж ай 8 барин. Гэтэ дажгүй дажгүй бид ингээд гагнаад эхэлсэн. Ер нь бол ингээд гоё ингээд тулаас төмөр мөмрөө ингээд гагнаад гоё ингээд эхэлж байна. Ер нь бол ингээд дээврээ дээврийнхээ араам төмрийг гагнаад ингээд эхэлж байна. Эхэлж байна. Дажгүй. Тийм. Миний гагнаас бас хөөрхөн байлээ. Ингээд тунгуудахгүй болцгаая.